нүдний хуурайлтын шинжилгээг хийхин тулд эхлээд заавалжгүй нүдний анхан шатны үзлэгийг хийх шаардлагатай байдаг. Үүнд нь болохоор нүдний даралт үзэх, мөн холойрын хараа шалгах шаардлагатай бол танд холойрын харааны шил тааруулж үздэг байгаа. Үүний дараагаар нүдний хуурайлтын шинжилгээ хийгдэх буюу нүдний хуурайлтын багжийн шинжилгээг хийж эхэлдэг. Хуурайлтын шинжилгээ нь 3 шаттай явагдаж байгаа багжийн шинжилгээ маань. За хамгийн ихний хийж байгаа багжийн шинжилгээ маань болоод ирэхлээрээ нулимс задралын хугацааг үздэг. За энэхүү шинжилгээгээ бид нэр швен брендийн Pyramus гэдэг хөрөмж дээр хийдэг. За тухайн хүнийгаа 20 секундын турш шиштүүлээд хэддэг секунд дээр нулимс задарж байна гэдэг хугацааг ерөөхдөө бичлэг байдлаар бичиж авдаг гэсэн үг. За хийгдсэн шинжилгээгээ харахаар ерөөхдөө дүгнэлт маань иймэрхүү байдлаар гардаг. Ингээ харахаар нулимс задрал хамгийн ихнийх нь болоод ирэхлээрээ энэ дээр 1.5 секунд дээр айлгараад дахиад 3.3 секунд дээр задарч ийн гэсэн үг. За нулимс задралыг давхар графикаар энд харуулж байгаа. Мөн дээрээс нь тоон үзүүлэлтээр харагддаг. Нулимс 1.5 секундд задарч эхлээд цаашаа ингээд задрал нь илүү их нэмэгдэж гин гэсэн үг. Тэгээд нулимс задрал үүсээд ирэнгүүт нүд хураашаад 11 секунд дээр нүд анивчж байгаа. За эндээс шинжилгээгээ юу гэж дүгнэх вэ гэхээр 1 секундээс 6 секунд хүртэл энэ үед нулимс задарч байгаа бол тоонд хураашил нэлээ их байна гэж үзэж байгаа. 5 секундээс 10 секунд хүртэл харахаар энэ хугацаанд задрах юм бол хураашил дунд зэрэг байна гэж дүгнж болно. За 10 секундээс хамгийн дээд нь 17 секунд, энээс цаашаа 20 секунд хүртэл тухайн өмнө нүдэн анихгүй нулимс задралыг угтахгүй байх юм бол хураашилт бага байна гэж дүгнж болно. За хураашилтын багжийн шинжилгээний 2 дахь нь болоод ирэхлээрээ бид нэр мебомын булчирхааг зургийг авч үнэлдэг байгаа. За энэхүү шинжилгээгээ болоод ирэхлээрээ Итали улсын Мичиг гээд програм дээр суурилсан энэхүү багжаа ашигладаг. Шинжилгээгээ хийхдээ доод цохинд агуулгадж байгаа мебомын булчирхааныгаа гаргаж аваад зургийг авдаг. За тухайн булчирхааныхаа зургийг аваад харахаар шинжилгээний дүгнэлт маань ерөөдөө ингэж гардаг. За тухайн үйлчлүүлэгчээ харахаар бага нүд нь 2 дугаар зэрэг дотроо 45% тай өндөр түвшинд байна. За зүүн нүдийг харахаар мөн адил 2 дугаар зэрэг 37% тай хураашилтын хувьд дунд зэрэг гэж гарч байна. За шинжилгээ нь болоод ирэхлээрээ тухайн төхөөрөмж маань цаанаас нь өөрөө шууд үнэлдэг. Тухайн авсан зураг маань ингэж харагдаж байна. Энэхүү авсан зургийг нааш нь 50-аас 1000 дахин томруулж татаад дээрээс нь нэмээд 3D зураглалыг цаанаас нь бас гаргаж өгдөг. За 3D зураглал бол энэ хоёрыг харьцуулсан шинжилгээний дүгнэлтийг харахаар за тухайн булчирхааны бүтцийг ерөөхдөө энэ шар зураасууд харуулж байна гэсэн. Тухайн шар зураасууд дээш энэ ногоонд бүгд хүрсэн жигд өндөртэй байх юм бол булчирхаа бүтцийн үед алдагдaltaгүй үйл ажиллагаа нь хэвээ явагдаж байна гэж үнэлж болно. За тухайн хүн дээр харахаар зарим нэг хэсгээрээ дээшээ ногоонд хүрээгүй өмцөм алдагдaltaй, зарим нэг хэсгээрээ бүр ингээ байхгүй дутагдaltaй байна гэсэн. Тэгэхээр энэ булчирхааны үйл ажиллагаа алдагдахлаар хураашил ерөөхдөө өндөр болох хандлагатай байдаг. За нүдний хураашилтын үед хийдэг 3 дахь шинжилгээ маань болоод ирэхлээрээ ширмэр тестийн шинжилгээ байгаа. Тусгай зориулалтын юм тоодо цаасыг нүдэнд доод цохинд хавчуулан үнэлдэг. За доод цохинд хавчуулахлаар тухайн цаасанд маань нулимс шингэдэг. За тухайн шингэсэн нулимсныхаа хэмжээг харна гэсэн үг. 10 мм-аас бага байх юм бол тухайн хүнд ерөөхдөө хураашилтын шинж тэмдэг илэрж байна гэж үзнэ. За их хураашилтын хүнд бол тухайн цаас бүр норох байх тохиолдол байдаг. За 15-аас ер нь бол 10-аас илүү их нороод 10, 15, 20, 25 болоод ирэхлээрээ тухайн хүнд маань хураашилт харьцангуй бага байна гэж дүгнж ерөөхдөө болдог. Эдгээр шинжилгээний хариуг үндэслэн эмч танд тохирсон нүдний хуурайлтын эмчилгээг зөвлөдөг. Тэгэхээр танд нүд аргах, улайх, нулимс гарах, нүдний үгээр чилэх зэрэг нүдний таагүй мэдрэмж завиурууд илэрч ивэл заавалчгүй мэрэгжлийн эмчид хандахыг зөвлөж байна.